эрхийг бүтээлцэж буй эрх мөд. Сүмийн хотын сайдтай ямар ч лээс юуны өмнө баяр хүргэе. Монгол улсын түүхэнд ер нь байгаагүй экспортын орлогыг оруулсан сүүлийн 2 жил болох шиг боллоо. Энэ 6-7 тэрбум долларын босгыг экспортын орлог Монголд оруулна гэдэг. Ер нь бол асар их ажил байсан баг. Одоо ямар ч лээс ийм тооны экспорт валютын орлого оруулж болтгийм байх гэдгийг бид нар ойлгууллаа. За мэдээж анх одоо шинэ сайдаар одоо шинэ уулуурхай сайдаар ирж яхад бол их сөрөг зүйлүүд бол их байсан. Ягаад гэвэл салбарын бус хүн хэрлээ. За энэ салбар бол одоо ингээд цаашдаа бөөр өмнөхөөсөө дордлоо гэдэг. Мэдээж эзэн гिचээг заяа хийчихнэ гэж нэг үг байдаг. Хэлтдээгаа нэлээд 6.8 орчим. Экспортын одоо орлого бол 7.6 таа байх шээ. Улсыг хөдөлгөж байгаа гол локомотив бол энэ манай сар 500 сая доллар орлого. Сарын 500 долларын одоо 700 сая долларын одоо бас борлуулалтын орлого юм гэдэг бол өөр амраг ажил шүү дээ. Эрдэс байлгын салбараас 2016 онд 930.8 тэрбум төгрөг, 2017 онд 1.98 төгрөг, 2018 онд 2.48 төгрөг, 2019 онд 2.98 төгрөгийн орлогыг тус тус улсын төсөвтө төвлөрүүлсэн байна. Үүнээс уулуурхан салбарын орлого 7.18 төгрөг, газрын тосны салбарын орлого 787 тэрбум төгрөг, тусгай зөвшөөрлийн төлбөрийн орлого 148.2 тэрбум төгрөг, бусад орлого 82.3 тэрбум төгрөг байна. Улс их орныхоо хөгжлийн төлөө тасралтгүй 24 цаг ажиллаж, улсын төсөвтө төвлөрүүлж байгаа энэ мөнгөнд дүнгээс хамааралгүй нэг ч монгол хүн байхгүй гэж хэлэхэд хэлцдэггүй болов. Аль болох төв банк хамдаа их хэмжээний валютын нөөцийг бид нэр хөрөнгөлтөй бий болох ёстой гэдэг ийм л ганцхан одоо бодолтой ажиллаж байна. Дээрэс нь энэ улсын төлөө гэдэг сэтгэл байх ёстой. Энэ ард түмний төлөө гэдэг сэтгэл байх ёстой. Энэ л чухал. Төрийн хяналт зөв засаглалын үр дүнд төрийн өмчит компаниудад нүүрлсэн шаха, авилга, хулгайг тассан зогсоосноор борлуулалтын орлого 2019 онд эрдэнэт 2.805 тэрбум, эрдэнэс 5 толгой 2.66 тэрбум төгрөгөөр хэмжигдэн огцом өссөн байна. Одоо энэ бүтц дотор нь орсон том өөрчлөлтүүд ажиллагдаад байна л да. Одоо эрдэс 5 толгой л байна л да. Хамгийн том зүйл бол ингэж ийм өндөр ашигтайгаар бид нэр Монголд ийм компани ажиллуулж ирсэн түүх ер нь Монголд байхгүй л дээ. Анхудаал бид нэг ийм өндөр ашигтай компаниг л харж байна л дээ. Өндөр борлуулалттай. Нэг хэсэг нөгөө төр муу менежер гэж нэг хэсэг ярддаг байсан. Эрдэнэс 5 толгой бол ер нь бол манай улсын бас эдийн засгийн гол тулгуур багнуудын нэг. Ер нь 16 сая тонн нүүрс бол олборлоод 15.5 сая тонн нүүрсний одоо борлуулалт хийгээд нэг төр муу 30 сая долларын одоо цэвэр борлуулалтын одоо орлоготой бас ажилласан. Өшөө цааш нь бид нар бол одоо явуулах ёстой. Хамгийн сүүлийн тоогоор харахаар эрдэнэс 5 толгой ашигтай, өндөр ашигтай. Хоёр толгой маань ашиггүй гэсэн ийм л тоос 19 оны та харлаа л дээ. Тэгэхээр энэ дээр ч гэсэн бас нэг том ялгаа харагдаад байгаа шиг байна. Уулуурхайтай холбоотой дэд үтцийг төсөөс бид нар зээл аваа санхүүжүүлээд байгаа юм уу гэтэл одоо анх удаа бид нар ийм компани өөрөө ашиг хийгээд энэ ашигаас дэд үтцлөгөө хөрөнгө оруулалт хийгээд явах юм байна гэдэг. Ийм давуу талыг бий болгох гэж хараад байна. Бүх зүйлүүдээр явж явж их усүр дээр л суудаг. Тэр их усүр нь одоо хаанаас уу гэдэг нь төсөв бол угаасаа дийлэхгүй таньж байгаа. Улсын төсөөс бид нарын том бүтээн байгуулалтын хоёр төмөр замын ажил энд боловсруулах үйлдвэрүүдийг барьна гэдэг нь бүтшгүй асуудал. Тэгэхээр энэ эрдэнэс 5 толгой гэдэг нь төрд үлдсэндээ давуу байдал нь бий болж байгаа юм аа. Тэгэхээр эрдэнэс 5 толгой төрд үлдсэн гэдэг нь монголчуудын бас энэ амны хэшиг. Тэгэхээр 2006 оноос хойш одоогийн ерөнхийлөгч 6 онд бол энэ 5 толгойг бол одоо бас ер нь одоо ард нийтийн өмч байх ёстой, төрийн өмчт байх ёстой. Энэ баялагийг бол Монголын ард түмэн тэгш бүтээнчтэй байдлаар төгөрөх ёстой гэдэг ийм асуудлыг сүгт тавиад одоо дөнгөж дөрвөч Монгол улсын авраг болчоод байж гэсэн их тодхон санах юм. Би сайн санаж байна. 14-5 онд одоо чинь 5 толгой гадаад одоо гэдэг нүүрс нүүн доод цэг дээрээ байж байхад экспорт хамгийн баг дээрээ байж байхад бид нар нэг хувьлуу гадаадынх нь л шилжүүлч шахсан шүү дээ тий. 2015 онд Монгол улсын сайд Инх сайхны ахалсан ажлын хэсэг 5 толгон хөрөнгө оруулалтын гэрээг хэд хэдэн хөлбөртөгөр боловсруулсан бөгөөд Монгол улсын засгийн газрыг төлөөлсөн ажлын хэсэг атлаа улсын ашиг сонирхлыг огт тусгалгүйгээр зөвхөн Хятадын Шинхуа группт ийлт ашигт газраа 100 буюу түүнээс дээшчлэр хяналтгүй ашиглуулах нэг компани ашиг сонирхлыг төрөл бүрээр хангах зэрэг Монгол улсын үндэсний аюулгүй байдалд ноцтой хохирол учруулахар гэрээ боловсруулсан билээ. Уг гэрээний төслийг Бат тулга, Зэньх болд Сумья Вазир тэргүүтэй Монгол улсын их хурлын гишүүд болон улс их хурлын даргын хуулийн зөвлөх ганц өх нар эсэргүүцэж нэг жил орчим хугацаанд тэмцсний үр дүнд зогсоосон юм. Тэр энэ процесс өөрөө мэдээж энэ
одоогийн ерөнхийлөгч Баталгын маань бас нэлээд их тэмцсэн зүйлүүдийн нэг нь одоо нэг хогийн хөвшил Шинхуа компантай хамтарч авах ийм одоо гэрээ контрактууд бүлэн болол их хурл руу орж байгаа. Хамгийн бага дээр л бид хамгийн бага дээрээ биш. Хамгийн бага дээр. Ер нь бол одоо баг зарим нуулын 5-7 шороо юм аа гэл. Тэгээ энэ одоо яг тооцоолыг харахад тухайн үед 400 сая долллараар ерөөсөө 5-7 бүхэлд нь одоо явуулах гэж. Энэ зүгээр жишээ татаа ялхад бол яг Чалкогийн өрөнд явуулах л одоо хэсэг юм байсан гэж боддоор харагдчихсэн. Тэр үед бол ер нь Монгол улсын төр засаг бол одоо шийдвэр бол маш зүг гаргасан. Одоо энэ батлаг ерөнхийлөгч бол энэ дээр бол болох байр суурьтай оролцож исэн. Тэр үед үнэхээр тийм одоо яг их оромч тийм зоригтой шийдвэр гараагүй бол тэр явчих ус. Тэгэл өнөөдөр 4 бараг тэрбум доллар нүүрс оруулж байна тийм нүүрсээ хөтлөх. 4 тэрбум. Шөө дээрээс нь 5 толгой компани өөрөө одоо хэдин ч ашигтай ажилладаг юм шиг. Дээр тоог нь авсан ч бас хөрөлтцөө ашиг 1.8 их найт төгрөг шүү дээ. Тэр ийм ашиг бид нар үйлдвэрлэж үзээгүй шүү дээ. Нэг компани дээр ер нь Монгол улсын түүхэнд ийм юм ер нь байж үзээгүй байхгүй. Аль ч засгийн газар бай Ер нь бол энэ ажлыг хийх болцоо байсныг бол байсан л бохгүй юм бол. Таван толгой сүүлийн 3 жилд бол ерөөсөө дараалсан одоо хөсөлтөөр одоо ашигтай гарч ирлээ шүү дээ. Чалко гүрийг тэглэлээ. Хөгжлийн банкны гүрийг тэглэлээ. Дээрээс нь Зүүнбаянгийн төмөр замдаа 750 тэрбум төгрөгийн санхүүжилтийг гаргаж өглөө. Урагшаага гашуун сухат руу бид нэр дотоод их хүсүүрээрээ өөрсдөө нөөцөө ашиглаад нүүрсө өршлөн одоо өршлөн одоо борлуулах нөхцөлтэйгээр офтек гэрээгээр одоо бас Төмөр замынхаа ажлыг эхлүүлж байна. Сайн ногдол ашиг орлоо. Эрдэнэс таван толгой маа ногдол ашигт тарааж өглөө л дээ. Хичнээн ч олон жил болов. 1072 байга байхгүйгаас маргацгаав. Зөвсөлд нь ямар л хэсэг ногдол ашиг өгдөг хувьцаатай. Үнэхээр энэ хувьцаа маань бас бодиттой хувьцаа юм байна. Ард нь ингээд мөнгө төрөг ногдол ашиг ирдэг юм байна. 10 жилийн хугацаанд таван толгой компани яг хуулийн дагуу компани тухайн хуулийн 47, 46-гийн 8 дахь цаалтуудыг өмцөлж байгаа дөрөв жирээ. Хуулийн дагуу анхудаага ногдлол ашигыг одоо яг зүй усных нь одоо хуваарлтаар бид хуваарлж байгаа. Энийг бол нөгөө хувьцааны ногдлол ашиг тараах гэдэг үгийн сонголт нь бас буруу байна гэж боддог. Хувьцаанд ногдлол ашиг одоо хуваарлах ийм одоо чиглэлээр бид нэр ярихгүй нөгөө мөнгө тараах гэдэгт байна. Тараах гэдэг үг нь бас хуульчлаад нөгөө иргэд бас төрөлдөө магадгүй гэж би бодоод байгаа. Ганцхан л одоо бодож исэн зүйл бол энэ улсад ашигтай энэ ард түмний төлөө энэ ядуурлыг бууруулах энэ эдийн засгийг өсгөх ёстой гэдэг л цаа цанаа л тэрвэс. Эрдэнэс тамгалах компани төлөв өдөр зүйлээр авч хэлсэн 100% дэмжиж зомдашиг хуваарлах одоо энэ тогтоол нь 19-р гарч байна. Яг тэр шийдвэр гаргасчаад орой годамжаар шүү дээ нөө айр транси ордноос олшоогоо тэр айр транси хажуугаар ингээ алхаад явж исэн жил 2-3 бүрүүстэй залууч байгаа бүрий болж исэн. Аа сайдаа л гэлээ. Ноглаш шиг тараад гээрж ирж. Тийм сайдаа л гэлээ. Тэгээ ингээ харсан нэг машин дотор бүрэлзээ харагддаг. Тэр нь хай л гэсэн. Тэгсэн чинь сайдаа баярлсан шүү гээл тэр залуучууд. Тэгэр шийдвэрүүл тэр одоо шин ялангуяа тэр одоо ажиллаж байгаа тэр жирийн иргэдд бол бас хүрсэн байна л гэж би тухайн үед л өөрөө бодож исэн. Өмнөх улсууд нь энийг хийгээс нь хийх хэлбэлсэн ч юм ягаад хийхгүй байсан юм. Ер нь таван толгойг төрдөө авч үлдсэн нь одоо хамгийн том одоо ач их юм уу та. Ноглашиг тарах дээр бол миний бодлоор бол энэ дэр нэг тийм шүүмжүүл байхгүй. Нэгэнт ашигтай нүүнэн ашигтай компани хувьцаа эзэмшигтэй нүүнэн хувьцаа эзэмшигтэд ногдол ашиг өгдөг нүүнэн энэ бол одоо аль салбарын аль компаниас үл хамааран хийгддгэл ажил хийгд харин анхудаа өгж байгаа нь харин сонин санагдсан баг тэ хүмүүст тэгэхээр одоо ил хин хөрсөг ерөнхий сайд одоо голуга сайд нь өөрөө Хоёрын дахиад нэг бас нэг хийснийг сүүлийн 2 жилийн дотор бас олны амьдралд нөлөөтэй үнэхээр нэг чухал бас нэг том шийдэл гэж хэлж болохоор бид ч бас олон жил зовлонгоо үзлээ нутаанаас болж тээ. Тэр энэ дээр бол хоёр уулуурхай дээр төшөглөөд энэ Улаанбаатар хотын утааг эрс бууруулах гэсэн ийм том төсөл явлаа л дээ. Тэр энэ утааны асуудал бол ер нь тулмцсан асуудал биш. Яг юм шиг хэмжээнд тав санал нэг. Хоёрдугаар энэ дээр ерөнхий шийдвэр бол их зөрөм гаргасан. Тухайн үед Сэн газрын одоо хурлаар оруулж тогтоолоо гаргаад ер нь түүхийн нүрс оруулахыг хориглоод энэ хугацаанд бол сайн зохион байгуулсан өөрөө ч одоо ер нь сэргийн хүн тийм одоо нөгөө бас шийдэмгийн зөрөгтэй шийдвэрүүдийг бас гаргадаг тийм онцгой байдлын сайд байсан тэр талынхаа юмнууд бол маш сайн зохион байгуулж одоо би хийсэн гэж болоо ерөөсөө зүгээр бол харж байгаа. Жохон бас болгоомжлж байгаа ажилласан. Нуугаад яхав ажилласан ер нь одоо алдаа гарчихгүй.
За янз бүрийн одоо буруу зур зүйлүүд явчих юм. Харин харьцангуй ингээд харахад бол ер нь энэ төвчний шин төвчний соёлыг бол бас нэвтрүүлээд ингээд галгаагийн зөв зааж өгөөд ингээд явчихвал ер нь утааг бид нар бол ууруулж болох юм байна гэдэг одоо ихтгэл өмөрчлөл ер нь 50%. Одоо ирэх жил дахиад бид нар шинэ үйлдвэр Баянзүрх дүүргийн буюу Налахт одоо барих гэж байна. Наашин төмөр замаараа тээвэрлэл ороод. Одоо л иргэдээс наачийн дэмжлэг бол 100% авах юм. Сошиал дээр, Twitter дээр юу хаа нэг хүн бичсэн байх гэсэн. Ухаа ухнагийн хүү, ухаа удгийн нүүс утаг хидчих эхлэв шүү гэдэг байна. Ямар ч юм одоо төр засаг үнэхээр яг юм зөрөхтэй юм хийсэн. Тэр бол үнэхээр том амжилт бийлгэхэд байгаа юм. Бид нэгэд бүтчихэж байгаа сайн бас их байх шүү гэдэг би байнга зэрэг ярьж ахсан юм байлээ шүү. А нөгөө тас яг бизнесмен хийж байгаа усуудын талаар их ойлголт төр бид сэтгэвтэй бай. А гэхдээ ер нь үнэ гэдэг татвар төлөх ажлын орнтойгоос гадна ингээд нийгмийн төслүүд янз бүрийн бодлоо нийгмийг сайн сайхан болгох талаар бол зөвхөн манайхч биш бусад компаниуд бүгдээрээ ингээд ордороо л чадхатахаараа хийж байгаа. Нөгөө таван толгойгоос ч бид нэр одоо хөрөнгө удирдлагыг бас зохицуулж хийж байгаа. Нийгмийн хариуцлага хөрөнгөнд бид нэр зохицуулахаас өөр арга байхгүй. Тэгэхээр нөгөө таван толгойгоос ч одоо энэ утааны асуудалтай бас л төрийн бодлого бол ард түмнээр очиж бооч. Тэгэхээр энэ таван толгой гэдэг нь ямар чухал объект байсан бэ гэдгийн тухай харагдж байгаа. 2020 оны 2 дугаар сараас ардчилсан намын даргын зөвлөх зээнх болд хөрөлсөхийн засгийн газар тухайлбал уул уурхай хүндвэлдэрийн сайд сумья базарыг Эрдэнэс таван толгой компани 30% хөвчлөх гэж байна гэж буруутгаж. Гэвч энэ нь огт үндэслэлгүй юм. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 2018 оны 6 дугаар сарын 14-ний өдрийн зөвлөмжийн хүрээнд мөн сарын 29-ний өдөр улсын хурал таван толгойн нүүрсний ордын үйл ажиллагааг эрчимжүүлэх 73 дугаар тогтоолыг баталж хэрэгжүүлэхийг засгийн газарт даалгасан юм. Уг тогтоолын дагуу Монгол улсын засгийн газар 2019 оны 7 дугаар сарын 9-ний өдөр 296 дугаар тогтоолыг баталж Эрдэнэс таван толгой мэдлэлд байдаг 8 лицензийн зөвхөн нэгийг буюу цанхийн зүүн хэсгийн лицензийг эзэмшүүлэн Эрдэнэс таван толгой майнинг нэртэй охин компани байгуулж, энэхүү компанийн 30% олон улсын хөрөнгийн биржээр дамжуулан олон нийтэд санал болгох ажлын бэлтгэлийг хангуулж байгаа юм. Уул уурхай хүнд үйлдвэрийн яам хууль эрхцэн хүрээнд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмж засгийн газрын тогтоолын хэрэгжилтийг хангах арга хэмжээг аван ажиллаж байна. Тэгэхээр сумын хязгаарт бид нар сая энэ таван толгойн IPO-г бас нэлээд олон жил хэдүүл олон талаас нь ярьж үзлээ. Сүүлийн үед манай Зээнх бол даргын яриад байгаа 200 жилийн ашиг таны санал болгоод байгаа танай засгийн газрын яриад байгаа энэ IPO-г одоо их хоёрын хооронд яг ямар ялгаа бодиттой зүйлийг та ер нь харж байна? Яг Монгол улсад ямар ашиг байгаа юм бэ? Тухайн жилийн ашигаар нь үйл ажиллагаа санхүүжүүлээд явъя гэсэн ерөнхий нэг санаа бол уншигдаад байлээ. Тэр нь жижиг гээ, имжижиг юм бохгүй юу? Тэр нь миний бодож исэн хамгийн зөв одоо тийм бодлого нь юунд байгаа юм гэхлээр ерөөсөө бид нар олон улсын жишг рүү явах ёстой. Хамгийн бодтой жишээ Казахстан улс байгаа. Төр имжит улсын үйлдвэрийн газруудаа бүгдийг нь олон улсын стандарт болгосон. Олон улсын стандартын дагуу санхүүгээ хүүгүүгээр татаж авчирч улсынхаа хөгжил эдийн засгийг 4-5, 6, 7, 8, 9, 10 дахин хэлсэн ийм бодит жишээ Казахстан байна. Бид нэр IPO-г амжилттай хийгээд 10 жилийн дотор улсын эдийн засгийг одоогийн байгаагаас бид нар 3-4, 5 дахин тэлэхэд бусад салбарт ямар одоо жишээ хэмжээний хөрөнгө бодиттой хөрөнгө оруулалтууд орох вэ? Миний бодцоор одоогийн байгаа эрүүл мэндийн салбар, одоогийн байгаа боловсрал, амжиргааны их үүсвэр, мөн санхүүгийн энэ орчинд энэ бол эрс одоо тийм шинжил авчирна. Зэнколд бол ер нь ойлгохын тэд энийг ойлгож байгаа. Маш сайн ойлгож байгаа. Энийг хамгийн их олстуржулж байгаа. Яагаад гэвэл одоо санааг нь нэлээтэй. Энэ дамжуулан борлуулагчийн далд ашиг эднэрийг яаж тогтвортой ашигтай ажиллуулах вэ гэдэг далд санаал цааталт нь явагдаж шүү дээ. Өөрийнх нь хэлдэг 200 жил энэ 4-5 дамжуулан борлуулагч одоо нөхдүүдээр дамжуулан гутаа доктортой ашигтай байх гэдэг санаал би үгүй шууд тэгж ойлгож байна. Надад өнөөдөр байна шүү дээ. Энэ 4-5 дамжуулан борлуулагч компани эрх ашигт нийцсэн байдлаар эднийг дэмжсэн, эдний ашигыг дэмжсэн ийм одоо чиглэлээр энэ таван толгойг явуул гэдэг үүрэг чиглэл өгөө. Монголын төр нь одоо ямар одоо үүрэг чиглэл өгсөн гэхлээр хөрөнгийн зах дээрээс Монгол улсын хөгжлийг тогтвортой явуулах, дэмжлэг үзүүлэх, хөгжүүлэх санхүүгийн их үүсвэрийг олж авчраа л гэсэн үүрэг өгсөн. Тэгээ энийг хийл гэдэг үүрэг өгсөн. Энийг хийхэд бол бид нар зайлшгүй IPO хийх болно. Тэмээд зэрэг зөвхөн борлуулалтаар тухайн жилийн борлуулалтын ашигаас хөрөнгө оруулалтаа хийгээд юугаа ингэж яваад байвал олон зуун жил байгаа нь үнэн л байх л да бидэнд бол нэг эргэлзэхгүй. Гэхдээ Монгол улсын хөгжлийн шаардлага санхүүжилтийн их үүсвэр нь өөрөө энэ мөнгийг аль болохоор хурдан эдийн засгийн руу оруулах, хөрвүүлэх
уул уурхайн давуу тал бусад салбарынхаа хөгжил болгож хувирах нь өөрө бидний тэргүүн зэрлэг гэж ойлгодог учраас аль тохиолдолд хамгийн ил тод байдаг ойлгомжтой олон улсын санхүүгийн зах зээл дээр шууд бидний актив үнэлэгдэж өсөж буурж явдаг тэр IPO хэлбэрлүүгөө сонгох нь бол таны ажлыг бол би бол хамгийн зөв үнэл гэж харж байна. Ийг бол дараа IPO-г эсэргүүцэж байгаа гэдэгт бол би бол бас эргэлзэж байна. IPO-ны үнэлгээ хэд байх вэ гэдэг асуудлыг л гол нь яриад байгаа болов уу гэж бодох. Тэгэхээр үнэлгээ өөрөө зах зээлийн шийддэг зүйл. Харин тийм. Тэгэхээр зах зээлийн шийддэг юм бид энд маргаад яхав. 30% бид нэр хамгийн өндөр үнээр л юу санал болгохын төлөө одоо нойр халуун явж байгаа шүү дээ. Ийм үүрэг даалгавраар ажиллаж байгаа. Магад 10 тэрбум, 20 тэрбум, 30 тэрбум доллар хүрэх хэсэг нь бидний хэр зэрэг бэлтсэн материалаас нөгөө талаас зах зээлийн үнэлгээ ямархаа өгдөг шалтгаална шүү дээ. Гэхдээ одоогийн үйлшэл байгаа нөхцөл байдал дээр зарим нэгэн талаас нь хойшлуулах зайлшгүй шаардлага үүсчихэв. Аль болохоор өндөр дээр л өгмөр. Шаардлагат бол хойшлуулах 3 сараар, 18 сараар эцэггүй. Бид нар яарсан юм. Гэхдээ шаардлагатай тэр момент нь бий болох нь энэ бодит дээр бидний бий болгосон 100 хавтас IPO бэлтсэж байгаа цаас хийгдсэн бэлэн байх л ёстой байдаг. Бүх бичих цаасны ажлууд бол яг олон улсын стандарт. Олон улсын стандартын дагуу олон улсын тэр дүрм журмын хөрөндөд хийгдэж явж байгаа. Зөв инкултиг бол одоо мэдхийн дээр мэдж байгаа шарч. Мэдж байгаа мэд. Бүрэн мэдж байгаа гэсэн. Тэгээд дунд нь ингээд төрөлдүүлээд одоо улс төр хийгээд. Миний бодлоор танай явны танай багийн хийж байгаа схем бол яаж ч утсан Монголын ирэх ашигла гэж хараад байна л дээ. Ер нь бид нар Монгол улсын хэмжээнд 5 толгоогоо 200 жил тийм ээ 200 жил. За 200 жилээр нь ярил л та. Ер нь бол яг нэг 40-50 жил байх цаа. Үсрээл 30 жил зөв. Үс тэрнээс цааш байх. За 200 жил гэж өөрсдийнх нь мөрөөдөж байгаа тоо. Энэ дотор одоо ажиллах 4-5 одоо ийм дамжуулан борлуулж байгаа аж ахуй нэгжүүдийн далд одоо ашиг орлогыг тогтвортой байх асуудлыг бид нэр хамгаалах юм уу? Эсвэл бид нар ойрын 10 жил дотор 5 толгоогоос Монгол улсын хөгжлийн санхүүжилтийг босгож Монгол улсыг өнөөдөр дэлхийн зэрэгтэй болох уу гэдэг асуудлуудыг үлдэж байна. Ерөөсө өнгөрсөн 30 жил дуул уурхай зөндөө зис нүрсэрсэн. Зөндөө нэр одоо зис нүрсэс энэ хідэн нөхөдлө ашиг болчихсон. Биднэрт наалцсан юм их баг шүү. Туул юм баг. Дээрэс нь энэ хідэн үйлдвэрүүдэд бараа шахдаг хүмүүс л бас завсраас нь шимсэн. Тийм. Ерөөсө л энэ. Хоёу толгой шиг 34-66 биш. Мана 70 гэдэг ийм л зарчмыг би дэмжиж байгаа. Хоёрхан зам байна. Яг олон зам байхгүй. А тэр ихнийх нь муу зам. Тэ ихний тий ихний зам бол 200 жил гээд өмнөх 30 жилийг л давтах гэдэг. Уу одоо энэс салах цаг одоо болсон. Энэс салахын тулд бид нэр тэр олон улсын стандартын дагуу IPO хийж ойрын одоо 10 жил дотор энэ эрүүл мэнд боловсрол амжиргаа дэмчин санхүү энэ чиглэлүүдэл бид нар бог нухсанд босох хэвээр. Ирээдүйтэй гэсэн бүхий л одоо талбарууд дээр бид нар бол энэ олон улсын дүрм журмаар тоглож хямд их хүүсүрийг татаж авчирмаар байна шүү дээ. Үнэлгээ сайжирна, зэрэглэл сайжирна. Бүх стандартууд дэше төвшнгөө ахинаа л гэж. Монгол улсын хөгжлийн санхүүжилт 5 толгой байгаасаа гэж бодчих. 4-5 компани далд эдийн засгийг тэмцсэн бодлогонд байж болохгүй гэж бодчих. Монголыг бүтээлцэж буй эрх мөд Төрийн зээлийн тэглэлт гэж нэг оны цаг дээр хэдүүлээ бас нэлээд бүжгэнлээ шүү дээ. Хагас мэрэгжлийн хүмүүс маань буруу зөвийн зөндөл шүүлээ. Гэвч яг энэ хямралын үед яг тэр одоо гэдэг нь багварлах дээр гэж бидний томьёолдог 25% дээрээ бол яг байгаа онцгой харин хөтөлбөр болчлаа гэж хараад байгаа юм байна. 100% санал нэг байна. Ганцхан гадрын үед бол яг л цагаа олцсон л нэг тийм ажил төрүүлэр баг хийцэн. Яг л харин тий. Яаж хийсэн юм бэ гэмээр тий. Цаг хугацаатайгаар. 2020 оны 1-р сарын 10-ны өдөр 231 мянган ахмад насны тэтгэврийн зээлийг тэгэлсэн арга хэмжээ нь 4 сарын 17-ны өдөр Дэлхийн банкнаас зээлийн дарамтыг арилгах нь иргэдэд бодит ашиг хүртэх, үр дүнгээ шууд үзүүлдэг дорвит арга хэмжээ гэж мэдгдсэнтэй агуулга зорилгоор бүрэн нийцэж байна. Төрийн 3 өндөрлөг үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэж байгаа та мэдж байгаа тий. Энэ 3 хүн бодол бодлого нэг байна гэдэг нь ямар таваа тал вэ гэдэг л удаа харуулж байна. Энэ 5 толгой дээр харагдаж байна. Энэ цалхтын мөнгөний ордод дээр харагдаж байна. Энэ уул уурхайн салбарыг цааш нь хөгжүүлэх төлөвлөгөөн дээр харагдаж байна. Сая ойд толгой дээр ч гэсэн харагдаж байна. Их хурлаар бид нар ойд толгойгоо одоо зас залруулах, сайжруулах юм бол явчлаа шүү дээ. Тэгэхээр энэ цалхтын мөнгөний орд бол
манай энэ төрийн одоо ахмадуудын асуудал хорцохгүй хаа. Энийг ахаа бид нэр сая 50 тонн одоо алтаар ахаад бид нэр баталгаажуулж байна. Талбайг нь шилжүүлж өгч байгаа. Улуурхан одоо юунаас яамнаас Эрдэнэс сэлбэрт. За энд нь Эрдэнэс алт ресурс бид нэр 10 тонныг дуснаас гаргаж өгч байгаа. Ахаад бид нарт байгаа. Ахаач байгаа. Тэгэхээр ерөөсөө бид нар бол одоо шинэ мөнгөний нийлүүлэлтийг ер нь яаж хийх вэ гэдэг нэг мөнгөний бодлого төв банк сангийн яам, уулуурхай яам, ерөнхий сайд аюулгүй зөвлөлтөөр танилцуулаад одоо жишээ нь улсын үйлдвэрийн газар учраас нөөцийн нэмэхэд бол төр бол их зовлонго оролцож байна гэж ойлгомжтой. Ямар ч асуудалгүй, ямар ч асуудалгүй. Дээрээс нь хувийн хвшлүүдээ уулуурхай салбарт үйл ажиллагаа явуулж байгаа хувийн хвшлүүдээ татаа тавиад ирэх гэсэн. За ингэсэн цагтуд бид нар бол хямралаас бол би нэг айгаадах зүйл байхгүй гэж бодож байгаа. Гол нь бид нарт мөнгө л хэрэгтэй шүү дээ. Бодтой мөнгө хэрэгтэй. Өнөөдрийн байдлаар коронавирусын халдвараар дэлхийд 2 сая 400 мянган хүн халдварлаж, 165 мянган хүн нас нөхчөж, улмаар дэлхийн бүх орн хөл хорой тогтоосон билээ. Энэхүү цар тахлын улмаас дэлхийн эдийн засгийн өсөлт нэг дахин буурч, 5 их найд долларын алдагдал хүлээх бөгөөд аялал жуулчлал, тээвэр, үйлчилгээний салбар уналтанд орж, ажилгүйдэл хурдцтайгаар өсч байна. Хин амьд үлдэхүү эсвэлтхүү гэдэг асуудал хэрэгжтэн. Одоо энэ дайнч юм бол ер нь хизээ хаан дуусах нь мэддэхгүй дайн болчлоо шүү дээ. За тэр Харвард их сургуулийн доктор профессорууд 2022 он хүртэл энэ вакциныг гаргаж чадахгүй гэдгийг хэлчихлээ шүү дээ. Тэр бид нар яах ёстой вэ? Эрэлтэн зогсоод нийлүүлэлтэнд таг зогсчих. Хэл яац? Гэвч Монгол улсын чинь 10 доллар тутмынх нь 9 нь уул уурхай сурж иж дээ. Тэгэхээр энэ дээр ямар арга хэмжээ ер нь төлөвлөж байгаа юм хийх гэж байгаа юм. За. Улсаа бодчиж намаа бодноо. Намаа бодчиж одоо шин бий бол гişүн. Тэгэхээр тойргоо бодноо. Тэгэхгүй эсэргээрээ тойргоо бодоод мөн үү? Тойргоо бодчиход юм хийгээд тааштай. Төсвийн тотгол хийхгүй гэж байгаач. Хийхгүй гэж байгаа. Бид нэр 3 сая 200 мянган ард иргэд 103 мянган аж ахуй нэгж 800 мянган өрхтөөрө туссан тусгалыг энэ засгийн газар чинь энэ төр чинь хамгаалах хэрэгтэй гэж ойлгож байгаа шүү дээ. Одоо авч гарах салбар уулуурхан салбар. Өөр салбар байхгүй. Манай улс чинь уулуурхан салбартай байх. Уулуурхан салбарын чинь 40% нь шатхуун дээр байж байна. Тийм учраас бид нар уулуурхад цуурлаж байгаа учраас шатхуунаа бид нар бол тэр нэг 100 төгрөгөөр болгож авч байгаа. Би нэг 1400 дээр оруулж ирээд оны сүүл хүртэл 8 сарын хугацаатай төгжээд болж өгвөл 20 сараар нь төгчих юм одоо бодлолтой байгаа. Тэгээ энэ хамгийн чухал. Шатхуунаа барьсан байхад бид нар дараагийнх одоо энэ алт хөтөлбөр байгаа. Алт хөтөлбөрийг бид нар заашгүй явуулах шүү. Би төв банкны ерөнхийлөгчтэй ярьсан. Нэг их найдыг алтан дээр тавиа. Нэг их найдыг тавиадах. Энэ бол нэг 300 орчим сая доллар гэж. Нэг их найдыг гаргачаа буцаагаад хэдийг авчрах юм бэ те? Миний тооцоогоор бол нэг их найдыг гаргачаа буцаагаа бид нар 10 их найдыг авчрах юм болцоо байна. Тэгвэл уул ус хангаа руугаа орохгүй ээ. Тэднийг хасаад урагшаага ороход над 60 аж ахуй нэгжүүд одоо бэлэн байж байна. Улс дангаараа сая өмнө говийн мандал аваад 50 тонтой. Баян хонгорын урагшаа шинэ жинсэд 10 тонтой. Ингээд 60 тонн алтыг гаргаад ирж байгаа. Ингээ бодоход бид нар яг тооцоогоор харахад бол нэг их найдыг гаргахад 2 жилийн дотор бид нар 300 сая долларыг 3 тэрбум доллар болгож одоо ч нэг жий оруулаад төр нь хяналтаа тавиад төв банкнда тушаадаг ийм л юм руу орох хэрэгтэй. Энд тулгаа байж болохгүй. Яг тийм тохиолдолд гадаадын санхүүжилт ч гэсэн миний бодлоор алтан дээр бол хямд үнэтэй олдох. Та дэлхийн зах зээлийг харж байгаа бол одоо алт бол ер нь байж бол хамгийн дээд түвшиндэл хүрээд шүү дэр нь бол. Магадгүй ч ашаас нэмэгдэнэ. Тийм. За дараагийнх нь болохоор нүүрсний салбар. Нүүрсний салбарт өнөөдөр бид нар шин одоо явж байгаа нөхцөл байдал бол ингээл нэг чат ят явж штт. Тэгээ дундын компаниуд, брокер компаниуд цонгоо шалгуулалтанд нь орж ирээл тэгээл ингээл цаашаа дамжуулан яв. Эцсийн авах гэж байгаа хүнтэй нь очиж уулзчихъя. Эхний ээлжинд одоо явж байгаа 3-4 компани явж байгаа. Ахаад нэмчий. Тэгээ 5 жилээр нь авагд. 30% нь бид нар уурчлаад авчих л та. Жишээ нь одоо 1 2 3 5 компаниас 30% нь уршилж авчирыг 1 2 тэгвэл алтан дээрээ үзье 2 шатхууна ингээ барьчлаа. Тэр шатхуун дээр бид нэг 500 саяг бол хэмнэх юм байна доллараар тий. Алт хөтөлбөр дээр бид нэг тэрбум долларын борлуулалтыг бол нэмнэ магадгүй тэрнээс ч их гэж яах шиг. Одоо жишээ нь 21 тонны орлогоо бол бид нэг тогтворжуулах гэсэн үндсэн гол санаанууд байна гэж ойлгох юм шүү. Тий. Америк дөрөв жилээр хийж байгаа нүүрснийхээ борлуулалтын гэрээг тэгвэл бид нэг 5 жилээр хийчихэлтэй тогтвортой хүчтэй компани та. Тэгэхээр намайг харин урагшаа явуулаад өгөөч л гэдэг. Цогтой сайд үтээр. Ипотек төр бид нар нэг их найдыг бас оруулаад өгөөч ээ. Хоёрт банкны реформ. Ахаад нэг их найдыг оруулаад өгөөч ээ.
Ахаа цааталт нь хил хязгаар нь мэддэхгүй, хизээ дуусах нь мэддэхгүй байлтанд орчихж байгаа учраас хоёр их найдыг ерөнхий сайдынхаа арын команд нь хийгээд өгөөч. Тэгээд энэ байлдаанд хэдүүлээ оръё. Улсаараа оръё. Энэ бол 24 сар үргэлжлэх нь дэндүү ойлгомжтой болсон. Зодны бэлтгэлийг нэг 3 сараар хийх шиг ядад нэг тийм 3 жилийн 2 жилийн хөтөлбөртэй л байх хэрэгтэй л дээ. Тэрнээс одоо юу гэдгийг 2-7 хоногийн зодны бэлтгэл гэж юу байх вэ? За энийг бол бид нар заашгүй одоо хийх хэрэгтэй. Энийг би бол одоо шин энэ дээр бүр онцгой анхаарч хийх хэрэгтэй гэж ойлгож байгаа. Орж байгаа бүхэл мөнгөлүүд хөрөнгөөр орж байгаа. Ихэнх нь тийм ээ. Ихэнх нь. Тэгэхээр энэний одоо жишээ нь хэдэн хувь нь вэ? 60% ч юм уу 70% ч гэдэм үү? Суллаа чөлөөлөөд өгч ёо гэж. Энэ эдийн засгийг хэлхэхийн тулд энэ бизнес ипотек гэдэг үү? Үнэхээр энэ үдэ олсон одоо ийм зүйл ээ. Энийг одоо бид нэр хийж эхлүүлэх хэрэгтэй. Тэг ялангуяа жижиг дунд бизнес дээр өөрсдийнхөө бүх хөрөнгөлөө аваачид үйл хөдлөлийн хөрөнгө болгоцсон. Тэр нь зөвхөн барьцаалжил банкны зээл болдог хүмүүстээ маш том дэмжлэг болох юм байна л дээ. Энтэй уялдаа доошо банкны реформ орж ирнэ. Би ерөнхий сайдыгаа болохоор банкны реформ хийнэ гэдэг нь актив пассив талдаа энэ банкны одоо актив пассивыг бол хүчрэх бирта болох гэж нэлээд ярьж байгаа. Зөөлөх бодлогоор мөнгөжүүлээд хүний хамгаална, бизнесээ хамгаална, аж ахуй нэгжийн хамгаална. Ингэж ийж эн чинь бид нар энэ ковидыг л ер нь 2 жилийн хугацаанд ер нь давна шүү дээ. Эдийн засгаа чөлөөд уналтлуу оруулчих юм бол бид нар буцаж сэргэн гэж грек шиг айгүй л 18 жил хүлээх юм болно шүү дээ чи тээ. Гэхдээ харин тэгээ эдийн засгийг унгаахгүй тулд одоо шин саяны энэ арга хэмжээ нь л байгаа байхгүй юу? Надад юм нь байгаа байхгүй ойлгож байна уу? Тэм учраас энэ алтны салбарт, нөөцийн салбарт, шатхууны салбарт биднэрт маш их болцоонууд гарч ирж байгаа шүү дээ. Тийм ээ бид нар ч бас аз юм уул урахатай экспортлох юмтай өөр хүмүүс Непал эдэр одоо яанд ичээ. Үзэж шүү дээ ч одоо. Зарагч юм байхгүй хүмүүс үү дээ. Ганц туризм дээр үүдэг бал бид нар яана. Турист эмхэ болчих. Улс орхийн салбар зөксөлтгүй 24 цаг ажилласнаар улсын төсөвт 8.1 тэрбум төгрөгийн орлого оруулдаг бөгөөд үүнийг наривчсан дөрөлтөд зөвхөн 24 цагийн орлого нь 50 өрхийг орон сууцжуулах 70887 өндөр насны нэг өдрийн тэтгэврийн мөнгө 37720 төрийн албан хаагчийн нэг өдрийн цалинг төлдөг. Бүр хамгийн энгийнээр хэлэхэд бид 5 минутын гэрлэн дохион дээр зогсох тэр хугацаанд 27.9 сая төгрөг улсын төсөвт орж байдаг бөгөөд энэ нь 30 багшийн 1 сарын цалин байдаг. Бид хамгийн дуртай хөлбөмбөгийн багаа дэмжих тэр хугацаанд 1.5 тэрбум төгрөг буюу 1400 ахмадын тэтгэвэр, 1000 хүүхдийн сургууль цэцэрлэгийн цогцлбор барих мөнгө төвлөрч байдгийг боддог 24 цагийн дотор шүү. Хариуцлагатай уул уурхайн төлөө хамтдаа. Уул уурхай хүнд үйлдвэрийн яам. Урд нь бид нар олон жилийн нефт боловсруулах тий түүхээр нь экспортлох юм уу, энэ ч боловсруулаад өөрсдөө хэрэглээд байх юм уу, энэ асуудлыг их маргаан явсан л та. Харин хөрөнгө ерөнхийдөө болсноос хойш нэг ингэ нэг тийшин шийдчихлээ л дээ. За, үйлдвэрөө барий, тэгээ цаашаа явъя гэдэг. Монголчууд өөрсдөө дотоодоо шатгааны үйлдвэрлэдэг. Нөгөө гадагшаа Орос руу явах гээд байгаа 1 тэрбум долларын уршлыг тодорхой хэсгийн ч гэсэн энэ валютын нөөц төв банкны хадаар одоо хадгалж байх ёстой гэдэг тийм энэ сэтгэл дотроос нь юм гараад байна. Үндэсний хэмжээний одоо цогцын бүтээн байгуулалтын нэг жишг нь энэ болно. За дамжуулах хоолой төмөр зам гэдэг асуудал бас давхар яригдсан. За дамжуулах хоолой бол ер нь зайлшгүй байх хэрэгтэй байл. За хажуугаар нь төмөр зам бол гарцаагүй бас баригдах хэрэгтэй. Тэгэхээр цааталтаа бид төрүүний хэлдэг нэг нөөц байх хэрэгтэй. Тэгэхээр хайгуул руу яралт орох хэрэгтэй. Үндэсний геологи албагч бид нар байгууллаа шүү дээ. Чин 90 оноос хойш байхгүй бол энэ зах зээлд орох үеэс хэдэн улсын зайлшгүй салбаруудыг устгахсан. Харин харшуучтай хөрөлцөхийн засгийн газар өнөөдөр ийм шийдвэр гаргасан. Аргагүйш нэгдсэн бодлогоор явахтай зэрэг хувийн сонирхолтой их хурлын гишүүдийн сонирхлын эсрэг гарна үдээ. Одоо геологи алба байгуулагдлаа. Ганцхан захирлаар нь ямар хүн тавих вэ? Тэгэд энэ үндэсний геологийн албын өдрөдөх хүн нь өөрөө маш чадамжтай, мэдрэмжтэй. Тэгээс сахилгуугаар өндөртөө нууцлыг хатгалж чаддаг. Энэ чинь төрийн нууц дурах ажилч энэ болно шүү дээ. Тэрний явж явж. Тэгэхээр тийм одоо хүн байгаасаа л гэж одоо бодож бас төсөөлж бодож байгаа. Сая намаг уул уурхайн сайд байхад тэр Петроматтын одоо цоног дээр 2384 орчмоос Петро хууч нөгөө очруутах нь эдэг нөгөө цоногноос 6 дахин хүчтэйгээр дэше олгоцсон шүү дээ. Тэгэхээр байга. Манай ялангуяа Дорнтын тамсгийн сав газар бол ер нь бас нэгтний ер нь болцооны
одоо нөөцтэй гэдэг нь тодорхой болоод байна. Тэр бас нэг юм буруу мессеж зүгээр байдгийг. Монголын нефт бол ер нь муу нефт гэдэг юм бол айл тэр нөгөө зүүн баянгийн газрын цэсны үйлдвэр байхаас эхлээд юм буруу мессеж авчих. Манай нефт үтгэж хэдэвэл юу? Тийм. Ливи нефт шүү дээ. Одоо Ливи. Ливи нефтээс чанарын хувьд бол бас илүү байгаа шүү. Харьцуулахлаар. Тэгэхээр тийм муу нефт биш. Би ч одоо Сүмэн газрыгаа бол анх бол одоо Монгол улсын авраг тий. Хамгийн гоё барилддаг, хамгийн хөдөлгөөнтэй барилддаг. Бүх гэдгээр л их сайн мэддэг гэсэн. Явандаа тэгээд банкир гээд хоёулаа танилцсан байх тий. Тэгсэн. Тэгээ банкны салбар дээр ажиллаж байхдаа танилцчихсан. Одоо энэ уул уурхайн салбар дээр энийг хариуцаад Монгол улсын ийм хариуцлагатай сар 500 сая 600 сая долларын орлогыг шийддэг ийм салбарыг үнэхээр хариуцаж яваад ийм өндөр сайн үр дүнтэй явж яваад бол баяртай л явна л да. Аль аль салбар л ямар л байсан амжилттай л яваад байгаа шүү. Өөрөө бол энэ уул уурхайн салбарт бол бидний урд үзээгүй таануудыг л үзүүлэлээ л дээ сая. А тэгээд энэ болон төмний хүч гэж байгаа. 7 тэрбум долларыг жилдээ Монголд оруулж ирж штэ энэ салбар. Тий. Энэ тол хамгийн чухал санагдаад байгаа л дээ. Одоо улс орны эдийн засгийг бид нэр 3 дахин 4 дахин хэлэх бодлого ууш хаста тууштай явах хэвчтэй, тогтвортой явах хэвчтэй. Мэдээж хурцлах даргаын одоо энэ ахлаж байгаа засгийн газрын хувьд бол энэ улс төрийн янз бүрийн нөлөөллүүд бол энэ салбарт бол өнөхөр байхгүйсэн. Одоо л энэ ном журмаараа бүх юмуд явж эхэлж байгаа учраас намайг ажлын хин одоо нөхцөлөөр нь бол бүрэн хангаж, за би ч гэсэн одоо энэ салбарын төлөө бол бас нэг ч гэсэн одоо доллар одоо улстай оруулахын төлөө л болоо зөтгөж бас ажиллаж энэ үр дүнд бол угсаа хүрсэн. Анх одоо сайдэр одоо томлогдсон дараагаар ерөнхийлөгч Баталгын ерөнхийлөгч бас одоо 2006 оны одоо улсын их баяр наадамд бол төрүүлсэн шүү дээ. Буу хоолой бүгдээрээ аавруу бол 100,000 хүний одоо тэр уухан төрөлхийг 2,800 орчим мянган монголчуудынхаа итгэлийг чи алдаж болохгүй шүү. Тэр хүмүүсийн итгэл гэдэг бол чиний одоо үндсэн суурьшин шүү гэдгийг бол ерөнхийлөгч нь одоо ер нь дэрүүнд хэлж ирсэн. Одоо ч хэлж байгаа. Тэрийг бол би бол ойлгож байгаа. Тэрийг бол мэдэрхийн дээр мэдж байгаа. Ахад энийг томсгоод хэлэхэд 1996 онд Атлантагийн Олимпиад одоо оролцох хэрэгээ авсан. Тэр үед Монголынхаа одоо энэ төрийн талбайг тогч болоод одоо төрийн талбайгаа бариад энэ одоо жишээ нь улс их орно төлөөлөлд ингээд урд нь хошуулдаад ингээд манлайлаад тэр одоо юу руу том одоо цэнгэлдэх рүү орно гэдэг бол өөрөө тэрийг бол надаас өөр бол одоо хинч мэдрэхгүй дээ. Яг одоо тэрийг ингээд ярихлаар ингээд шар ус босдог яг. Тэгэл Монако гэж дуудаад араас нь Монголиа гэж дуудаад. Дуудаад алхаад ингээд нэг тийм харанхуу одоо юу болно гэдэг. Алхаад дээш ингээд нэг жоохон өсвөл яваад авсан чинь юу гэсэн ингээд 110,000 хүний нүргэлээ. Тэгэл ерөөсөө Монголиа гэж цуураатал. Тэр нэг эх орныхаа талбай гэдэг ингээд урдаа бариад тамирчтай хошуултал орж байгаа тош ингээд уруудаал ингээд дуудаад. Тэгээ шар ус босоод тэрний мэдрэмж одоо юу гэдэг үнэхээр гайхамшигтай. Өөрийн мэдлгүй шууд энд явжсэн нөгөө төрийн талбайга шууд гар урагшаа яваад ерөөсөө Монголын төрийн талбайг нэг гар дээр бариад ингээд л одоо дундуур нь алхаад. This is a dress from the Genghis Khan era. Дээрээс нь ерөнхийлөгчийн одоо хэлсэн тэр 100,000 хүний уухан төрлөг. Тэр авраг гэдэг тэр уухан төрлөг. Тэр үед гар бишиг зурж би Монгол улс явгаас. Тийм учраас би ард өмнөдөө одоо баярлж явдаг. Хоёрдугаар би ард өмнөдөө өөртөө. Тэр өрийг дарахын тулд би энэ салбарт ирсэн гэж өөрийгөө бас бодож байгаа. Дэмийн тул би энэ салбарын зөвсөлж өгөөд амьдралын тэгш дүүрэн болох ёстой л үзэж байна. Тэр авраг гэдэг төрлийг бол үнэхээр мартагдахгүй. Тийм учраас нэг их орон гэдэг тийм Монгол гэдэг одоо шүтэн цохлох зэрхүүд энэ дотор бол бингүү их байна.